Австрийн нам өвсөн байгуулагчийн 100 жил ойгийн тогтоолын төслийг бидэн. Энэ тогтоолын төслийг боловсруулах, боловсруулах цадаашлахад оролцоныхоо нэр төрийн үйл хэрэгжүүлж байна. Ингээд бас 100 жил бол 100 жил байна гэдэг нь бол махал юм аа. 30 жилийн өмнө даашлахыг хийхэд бол энэ Монгол ардын нам, Монгол ардын уушгилт нам маш их хариуцлагатай байж, ганц хүний хамар, ганц хүний хамар үгээр гаргал үгээр энэ уушгилт бид амжилттай хийж байна. Баян талархаж, талархаж байна юм аа. За тэгээд энэ тогтоолын төслийн нэгт нь Монгол улсын засгийн газар дотор хөрөлсөх гэж байгаа. Энийг ил оюу эрдэнэ гэж засчаараа тийм ээ. Тэрийг бас үүрд авсан дээр баха. За үүнээс гадна Монгол улсын хурлын тухай хуульд оруулах хуулийн төслөө боловсруулаад ингээд төрийн байгуулалтын байнгын хороогоор ороод хилчгэсгээ ингээд шийдчихсэн байгаа. Тэгээ одоо энэ чуулганаар би санал гаргачихсан байгаа. 16-аас өмнө энэ одоо хуулийн төслийг байнгын чуулганаараа хилчгэе гэсэн гормын санал гаргаж байна. За хамбат 17 цагаас өмнө энэ санлаа илэрхийлээд зогсох өмнөх Улсын хурлын даргын дэрэгтээр мөн ялгаагүй санлаа өгсөн байгаа. Тийм учраас санал хурааж хэлбэрээр оруулах боломжтой байгаа гэшүү дээ. За энэ асуудлыг оролцуулаад за тэгээд зөвшөөрөлтөчний хууль байгаа. Тэгээд нэг тогтоолын хавсралтад өөрчлөлтөд өөрчлөлтөд ингээд байгаа. Ингээд төвчнээ хуулийн асуудал бол зүйлэг байгаа. За ерөнхийдөө хэлцэх судал том ингээд оруулаад боломжтой гэж боддог. За сандураага шийдчих. Дэмжээ гэдэг том ярих. Төсвөрөн дарах. Энэ бас нэлээд 7-ног гэсэн ингээд санал оруулалт 66 гишүүн гормын саллыг дэмжиж байна. Жингис сан танхим. За 15 гишүүнээс 8 гишүүн дэмжиж байна. Жанжис Кватер танхим. За Жанжис Кватер 12-11 гишүүн дэмжиж байна. Үнцөөл танхим. Үнцөөл танхим 6-аас 5 дэмжиж байна. Бүлгэндэр гамбит 7-8 гүн дэмжиж байна. 7-аас 6. За 80-11 7-ой саналаар дэмжиж байна. За ингээд дараалтын дараалтаар хамгийн сүлд хэлцэгтнэ. За одоо дараагийн асуудалд орё. Зөвсөгт хүчний тухай хууль нэмэлт оруулах, Монгол Улсын засгийн газрын 2012-2019 зөвшөөрлийн тухай нэмэлт оруулалтын тухай хуулийн хамт өргөн хэлэлцүүлгийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурлын жуулганы 2021-2022 хэлэлцэж төслийг эцсийн хэлэлцүүлгээр аюулгүй байдал гадаад хөдөлгөөн байгуулсан. Тусвангийн хорооны 2021-2022 Улсын хурлын гишүүн ачаа хуулийн төслийг дэмжиж байгаа. Улсын хурлын гишүүн дэлгэр сайхан хуулийн төслийн энгийн цахим албан хаагчдыг том бүтээн байгуулалтын оролцоосоор сам байгуулж үрдүүлэх боломжтой эсэх. Улсын хурлын гишүүн ануулын төслийг дэмжиж байна. Гэхдээ сангийн хэлбэрээр байсан сангийн ил тодруул хямралтын талаар тус асуулт асууж хариулт авсан. Нэгдсэн уралдаанаар хэлцүүлгээр олгосон сануудын төслийг сануудыг төслийн хавуулалтын хэсэгтээ агуулгын зарчмыг алдахгүйгээр болохгүйгээр үг хэллэг дистралын шинжилгээний засварын хэлцүүлгийн хэлцүүлэн үлдгэсэн төсөл болон байнгын хорон тавцараасаа Эрхэм гишүүдээ зөвшөөрснөй тухай хууль нэмэлт оруулалтын төслийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн засгийн тухай сангийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай төрийн албаны төрийн болон төрийн улсын тухай хууль нэмэлт оруулалтын төслүүдийг эцсийн хувьбрийн хэлэлцүүлэн талаарсан талаарх аливаа гадаад орны байнгын хорон талцсан шийдвэрлэж хуулийн төслийг олж хэрэгсэл харалт авсан баярлалаа.